Улсын хурлын төд дараа гэрхэм гишүүдэд Монгол Улсын засгийн газараас 2023 оны 6 дугаар сарын 19-ны өдөр Улсын хурлалд өргөн мэдүүлсэн мал амьтны эрүүл мэндийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, амьтан ургамлын тэтгэрийн гаралтай түүхий эд бүтээгдэхүүнийг улсын хэлээр нэвтрүүлэх үин хориод ширийн хяналт шалгалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хуулийн төсөл, хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийн хэлцэх хэсг асуудлыг байгаль орчин хүнсэд аж ахын байга орооны 2023 оны 6 дугаар сарын 28-ны хууль санаачлагч мал аж ахуйн салбарын хууль хоорондын давхцал хийхл зөрслийг арилгах мал эмнэлгийн хяналтыг хэрэгжүүлэхтэй холбоотой зохицуулалт гайлийн болон мэрэгжлийн ял мэрэгжлийн байгууллагын дундын мэдээллийн цахим сан бүрдүүлэх иргэн хөдлөх мэдээлэл дамжуулах хэрэглэгтэй холбоотой зохицуулалт мал амьтны тэтгээрийн гаралтай түүхий эд бүтээгдэхүүнийг улсын хилээр нэвтрүүлэхтэй холбоотой төрийн байгууллагуудын бүрэн эрхийг тодорхой болгохоор уг хуулийн төслүүдийг боловсруулсан байна. Мал аж ахуйн салбарын хуулийн хуулиудын давхцал хийх зөцслийг арьгласнаар үндэсний айлгой байдлын үзэл баримтлал болон босод бодлогын баримтчг х тусгагдсан хүнсний айлгой байдлыг хангах, мал амьтны эрүүл мэнд, малын удмын сан хамгаалах, баталгаажуулах, мал амьтны гаралтай түүхий эд бүтээгдэхүүнийг экспортлох таатай орчин бүрдэнэ гэж үзэн хууль санаачлагчд хуулийн төслийг боловсруулын diparlament.cgm.site дээршүүлж иргэд олон нийтийн сандлыг авч байгаа болно. Байнг орондын хурлдаанаар төслийг хэлцэхэд Монгол Улсын Улсын Их Хурлын гишүүн Төмөртогогийн Их төвшин гадаалийн үрхгийн газрын хөлийн мэрэгжлийн ялтыг мах экспортлог зөвшөөрлийг өгч байгаа нь олон улсын дөрвөн зурмыг зөрчиж байгаа гиснийг тодруулах Улсын Их Хурлын гишүүний жигджийн бат царгал хамгаалттай аж ахын талаар түнчлэн малын гоц салдуур төвчрийн Онц нь батлагдаагүй байхад нийтэд мэдээлэх, баталгаажсан тохиолдолд олон улсын байгуулгад хурглуулахгүй, нуун дарагдуулахыг хорилно гэж заасныг тодруулах. Улсын хурлын гишүүн Цэцтуван орнотын мал эмнэлгийн албаны хүний нөөцийн дутагдлыг хэрхэн шийдвэрлэх, малын гоц халдвар төвчнийг бууруулах салбарын аан бодлогын шинжил хийж байгаа эсэх. Мал аж ахуйн гол та бүтээгдэхүүнийг экспорт, бүтээгдэхүүнийн экспортыг нэмэгдүүлэх асуудалд баримтлж байгаа бодлогын талаар улсын хурлын гишүүн Авбакер мал малхыг e экспортлох асуул, нэг цагтны бодлогын явц байдлын талаар асуулт асууж хариулт авлаа. Дүүнчлэн хуулийн төсөлтэй холбогдуулан улсын хурлын гүшэн Авбакер мал махны экспортын хүндрэл чирэгдэл уцроохгүйгээр шийдвэрлэх, мал аж ахуйн гаралтай бүтээгдэхүүнийн экспортыг төрөөс тууштай дэмжих, улсын хурлын гүшэн их төвшин мал эмнэлгийн салбарын боловсруучныг бэлтгэх Малын эрүүл мэндийг хамгаалах, дархлаажуулт болон мал эмнэлгийн өндөр үйлчлэлгээний хөлсийг тухайн жилийн инфляцитай уялдаалан тогтоох зохицуулгыг холбогдох хуулийн төсөл туслахд салбарын ам анхаарч ажиллах. Улсын хурлын гишүүн Ганибал Хөдөө аж ах, шинжил ухааны үндслтэд хөгжүүлэхэд анхаарч, шилжил ухааны хөрөлөнг салбарын амдын уялдаа холбоог хангах хамтарч ажиллах. Улсын хурлын гишүүн Батчаргал Батэрдэн Хөдөө аж ах шинжлэх нүүдлийн мал аж ахуугаас хагас суурин хэлбэрчилж илжих. Бэлчээрийн асуудлыг зохицуулах, эрүүл бүшийг байгуулах, ингэснээр мал махны экспор, экспорт экспорт асуудлыг нэмэгдүүлэх талаар нэгдсэн бодлого төлөөлгөо гаргаж ажиллахын зүйтэй гэсэн санал хэллээ. Мал амьтны эрүүл мэндийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, амтны урвал тэтгэрийн гаралтай түүхий эд бүтээгдэхүүний улсын хилээр нэвтрүүлгийн хориот цэрийн хяналт шалгалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухайн хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийг тус байнгóорын хуралдаанд оролцсон гишүүдийн олох буюу 71.4%-нд үзэл баримтлалын хурээнд хэлэлцхийг дэмжиж чуулганы нэгцэн уралдаанд хэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүд ээ. Мал амьтны эрүүл мэндийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, амтийн урвалт эдгэрийн гаралтад түүхийд бүтээгдэхүүн нэг улсын хэлээр нэвтрүүлэх үин хориоц хяналт шалгалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, үндэсний аюулгүй байдлын тухай хуульд нэмэлт оруулах тухай, малын генетик нөөцийн ту Нөөцийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэхсэгдлээр байгаль орчин хүнс өдөө аж ахуйн байнгын ороаны санал дэмжлтийг хилдсэн шийдвэрлэж өхийг та бүхнээс хүсиэ анхаарал төвлөнтэй байрлаа. За, Авбикер гүшүүнд бариллаа. За, ажлын гүшгийн гүшүүдийг танилцуулъе. Хүнс өдөө аж ахуй хөнгөн үйлдрийн сайд хаянгагийн болорч холон Хүнсэд аж ахуй хөнгөлөлтрийн яамны бодлого төлөвтийн газрын дарга Цэнгд гомбын болорч холон Хүнсэд аж ахуй хөнгөлөлтрийн яамны хууль хэлцээний дарга Инватрин цолмжарал Хүнсэд аж ахуй хөнгөлөлтрийн яамны мал эмнэлгийн бодлогын асуудал эрхэлсэн атлах шимжээч Хөхөөгийн Алтангэрэл мал эмнэлгийн ерөнхий газрын дарганы албан үргийг төр ороллон гүйцэтгэж аюуш жууин Наран туяа мал эмнэлгийн ерөнхий газрын тархур цөө мэдээлэл судлагын статистикийн газрын дарга Сандгийн Батвыг нар оролцож байна. За хууль санаачлагчийн илтгэл болон байнгын орооны санал дүгнэлтэд халгууд болон асуулт асуух гээ юм байна уу? За, байхгүй байх. Аа. За, тэмүүлэн гишүүд таслалаа. За, Бээсэн гишүүн асуулт асууя. За, энэ мал амьтны эрүүл мэндийн тухайн хуулийн нэмэлт дөрчлөгийг дэмжиж байгаамаа. За, ер нь мал амьтныг улсын хэмдэлд авахгүй болгохгүй нэ. Одоо энэ сумдын бүх мал эмэлгүүдийг хувьчилсан. 70 80 сайн малтай байж байгаа мал эмнэлгийн газар байхгүй. Зарим нь мал эмнэлгийн сумдын одоо контор одоо им хатгалгын явч байхгүй. Энийг сайжтаа улсын хэмдэлд авахгүй жинхэнэ анхан шат гэдэг шиг маллаж очоод ажиллаж байгаа хотлог яг юу хөдөлжих юм дараа одоо юу байж байна те. Улсын хэмдлийн харьяа газар нэрж байна. Аймаг сумууд төр ч одоо Тийм байхгүй. Тэмчээс энийг улсын хэмдэлд агуулсан арга та. За хоёр дахь нь мал амьтны гаралтай бичнээ төрлийн юм вакцины үйлдвэрлэж ян манд доттоотой үйлдвэрлэж чадчихвэн. Заавал гадаадаас авчихвэн үү? Нөгөө талаар гадаадаас орж иж байгаа одоо ийм энэ төрлийн хор шанар энэ төрөйг суулдсан нь одоо цөлд малчд ярьж ян малын махны өнөр айлчад байна. Энэ одоо им объект таалбаа таа байна үү? Өөр юмтэнд нь албаа таа байна уу? Асуудал тавьж байна л да. Эн талаараа сууя. За, Бээсен гүшүүний асуултанд хариулъя. Хин хариулах вэ? За, Бологшилын сай даруулъя. За, Бээсен гүшүүний асуултанд хариулъя. За, Бээсен гүшүү мал эмдгийг улсын хэмдэлд авах хэрэгтэй гэж байна аа. Ер нь тийм яриа бол бас зүгээр гарддаг болсоо. Ягаад гэвэл Яг анхын шатны нэгж дээр сум баг дээр мал эмнэлгийн одоо э, байгуулга үйлчлэгээ бол муу цаа ангиж ярьдаг. Үүний улмаас малын өвчин одоо тархалт нэмэгцээ. Энэ бол гол шалтгаан нь бол малын эмчнэрийн ха ажиллах нөхцөл боломжийг одоо хангах малын эмчтэн ажиллах үйлчлэгийн хөлсийг хэд бага байсантай холбоотой энэ мал эмнэлгийн үйлчлэгээ одо яг малдаа гүрэхгүй юм басан юм аа. Одоо өнгөрсөн жил хүртэл нэг одоо үхрийг тариахад вакцин хийхэд 200 төгрөгөөр хийж ирсэн. Харин одоо 400 болсон. 200 төгрөг гэхээр ер нь одоо 1000 үхэр тариахад 200000 байж тдэ. Тэгэхэр чин тэр үхэр тариахад ганц нь таричихгүй, үхэр барихч байна, бензин тосны зардал байна. 400 байгаа ч энэ одоо баг таах юм идж байгаа баг хотод энэ дуудлагын совигч энэ төрөл нэг хүний хүн -э, тарихта 100000 тарддаг шүү 200000 тарддаг тэгэх ил 200 400 төхөөрөгөөр хөдөө авжгаад өгтүүлсгээ хийж байгаа энэ байдал нь өөрөө малын эмчнэрийн хөдөлгөөний үнгүүд үс юм аа ингээд малын эмчлэрүүд хангалттай монгол улсын хэмжээнд гарч төгссөн тооны уд хангалттай байгаа ажиллах нөхцөл боломж нь юм байд төрсэн цаашдаа бид нар бол одоо энэ мал эмнэлгийн үйлчлэгэ тарьлах үйлчлэгэний хөслийг имчлэхний хөслийг бол нэмэгдүүлэх юм бодлого баримтлаж бас сангийн яамтай энэ бас санал оруулаад байгаа гэдэг бас хэлийа. Тэгжвэж одоо мал эмнэлг хөгжинэ. За тэрнээсч заавалх уус давснаар хөгжих юм биш. Нэгэнт хөвжилсэн хөвжилсэн чигээрээ бид нар үйлчлэгэнийхээ хөслийг сайжруулбал мал эмгэгийн анх шидтэй чадваржуулах явдал хамгийн чухалаа гэдэг хэлгээ. А тэр хэдэн төрлийн вакциныг үйлдвэрж байна гэж энэ дээр тодорхой нарийн хариулах ажлын хэсэг нэмж. За, ажлын хэсгийг хариулах. Хэд вэ? 84. За, ажлын хэсгийн 84 дугаар механизмыг агёо. Нэр албан тушаалаа хэлээд гүшний асуулт дорог. Мал эмнэлгийн ерөнхий газрын дарганы үрг гүцдэг байгаа Наран Тавьяг. За, ерөнхийдөө бол гоц халдвар төвчний 3 вакциныг бол гаднаас авдаг. А бусад одоо 20 орчим төрлийн вакцин оншлуурыг л Монголын одоо био үйлдвэрлтээр үйлдвэрлэдэг. А нийтдээ 1600 мал эмнэлгийн нэгж ажиллаж байна. 330 сумд одоо тасаг хоёр хүний бүрэлдэхүнтэй ажиллаж байгаа. Шинэ хуйлар аа тэгээд ерөнхийдөө 1400 орчим малын эмчлэгчээр одоогийн байдлаар ажиллаж байна. За цагаан хөгийн өдр батгшун асалтаасаа. За тавхан өглөөний мэд үргэ. За энэ малын махны экспорттой холбоотой асуудал төр ер нь одоо онцгой анхаарахгүй болохгүй нэ. Ер нь бид доривтой юм хийхгүй экпортыг нэмэгдүүлэн л гэж яриад байгаа, яриад л байгаа байна.